Эдийн засгч Наранбаатар улсын хурлын дараа гаргасан зээн хуулийн талаар ноцтой 3 баримтыг дэлгэлээ. За нэгдүгээрт зээн хуулийн төрсөндөө хишиг тогтох нь Иргэн Баттүшигтэй бизнесийн хамтрагчид хоёрч компаниг хамтран эзэмшдэг байна. Харин Баттүшиг нь Strato гэх компаниг гүйцэтгэх захирал. Strato компани нь 5-7 нүүрсийг угаадаг. За угаах үйлдвэрээ 2018 онд ашиглалтанд оруулсан байна. Гэтэл Strato компани уг нүүрс угаах үйлдвэр нь тэзүү нь батлагдаагүй байхад ашиглалтанд орсон явдалд зээн хуулийн нөлөө бий гэж эдийн засгч Наранбаатар үзэж байна. За энэ зандаа хүүгийн хишиг тогтох зандаа хүүгийн инх бол А Баттүшиг нарын хамаарал бүхий энэ Strato гэдэг компани нь ямар компани юм бэ? За энэ компани олон хууль зөрчсөн үйлдэл хийсэн байна. За би хэвлэл мэдээлэлээс харлаа. Шивэ овоо суманд орших Strato гэх үйлдвэр 1.5 сая тонн нүүрс боловсруулах хүчин чадалтай ийм үйлдвэрийг 2018 оны 5-р сард ашиглалтанд оруулсан байна. Гэтэл техник эдийн засгийн үндэслэл нь 2018 оны 12 сард гарсан байна. Өөрөөр хэлбэл техник эдийн засгийн үндэслэл батлагдаагүй байхад тэрнээс өмнө энэ 7 сарын өмнө энэ үйлдвэр ашиглалтанд ороод ингээд нүүрсээ угаагаад эхэлсэн. Баяжуулах үйлдвэргүй байх сонирхол байгаад байна шүү дээ. Эрдэнэс 5-7 компани баяжуулах үйлдвэргүй байвал Strato компани л ашигтай. Strato компани баяжуулах үйлдвэр нь жилдээ 1.5 сая тонн 5-7 нүүрсийг угаадаг. Зөвхөн ашиг нь 740 тэрбум төгрөг. Уг үйлдвэрийн хүчин чадлаа нэмэгдүүлж жилд 4.5 сая тонн нүүрс угаадаг болохоор зорж байгааг нь. Хэрвээ энэ хүчин чадлаар ажиллавал ашиг нь жилд 2.1 их 80 төгрөг. Энэ бол 5-7 1072 ширхэг хувьцаа эзэмшиж байгаа иргэдэд очих ёстой мөнгө гинэ. За Наранбаатар хэлсэн 2 дахь баримт нь зээн хуулийн төрсөндөө хишиг тогтох нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч толгот нартай хамтран ардчилсан хүчний холбоо гэж байгуулжээ. Харин тулхт нь Хишиг Ариун Индустриал компани гүйцэтгэх захирал. Хишиг Ариун Индустриал компани нь 5-7 үйл ажиллагаа явуулдаг. Үндч мөн зээн хуулийн хамаарал байгаа гэж эдийн засгч Наранбаатар үзэж байгаа гинэ. Ардчилсан хүчний холбооны өдөр зөвлөлийн гишүүн үүсгэн байгуулагч тулхт болов яаж юм хэр Хишиг Ариун гэдэг хувийн компани гүйцэтгэх захирлаар ажиллаж исэн. Одоо бол нэг 2-р дараагаар нь ажиллаж байна яаж тий. За тулхт болов Хишиг Ариун компаниг 2013 онд Эрдэнэс 5-7 компани хөрс хуулалтын ажлыг тендер шалгаад явж явах үед нь гүйцэтгэх захирлаар томилогдсон. Яхаараа хувийн бизнес хийж байгаа компаний захирал ардчилсан хүчний холбоо гэх улс төрийн байгууллагаас тэр тусмаа зандаа хүүгийн их болттой хамтран байгуулсан энэ байгууллагаас томилогдож очтгийг юм бэ. Энэ бол нэг тийм эрүүл бос үүсгэлтэй ажиглагдаж байгаа. Зээн хөлт төтгөрийн хооронд ямар ч хувийн үс хонзон байхгүй. Би 2015 оны эдийн засгийн чуулган дээр зээн хөлт руу аймаа шидчихсэн. Энэ хүн бол эдийн засгийн алуурчаан гэж. Эдийн засгийн алуурчин гэж ямар хүн байдгийг мэдхүү. Ялангуяа зээн хөлтч хүний хэлдэг юм. Ард түмний төлөө сайхан юм яриад улс төрийн эрх мэдлээ ашиглаад хамаар бүхий компаниудаараа энэ ард түмний өмчийг сорж байгаа хүмүүсийг эдийн засгийн алуурчид гэдэг байхгүй да. За Наранбаатарын дэлгэсэн 3 дахь баримт нь Сурууга Монгол компани захирал 87 настай Япон иргэнийг хар тамхи хэргэлсэн хэрэгээр 4 сар хорсон байна. За ингээд тухайн Япон иргэнийг буруугүй гэж сулснаар нутаг буцчээ. За тэгвэл Сурууга Монгол компани эзэмшлийн газар дээр одоогийн улсын хурлын гишүүн Чойжил Сүрэнгийн хүннө 22 хороолол баригдсан байна. За энэ хороолын 5 байрны тус бүрийн 8 давхрын байрыг зээн хуулийн дүү хишиг тогтох эзэмшиж байгааг нь зөвлөгөө нь хэдэн тэрбум төгрөг. За ийм ашиг сонирхлын зөрчилтөд зээн хуулийг авилгатаа тэмцэх газар прокурор төгч шалгуулна гэдгээ Наранбаатар мэдгэтлээ. За тэрээр мэдээллийнхаа төгсгөл зээн хуульд бол эдийн засгийн алуурчин энэ хүн сонгуульд нэр дэвшвэл би тэр төрөгт нь очиж улсын хурлд нэр дэвшнэ гэдгээ мэдгэтсэн юм а.